Сайн байна уу? За математик хичээлийн хэлцэд видео оруулж байна. За энэ удаагийнхаа видеоор бидний төрөлхийн хичээлүүдээр үзсэн матриц тодорхой төчийг хэрэглэдэг нэгэн төрлийн хэрэглээ авч үзье. За энэ маань юу гэхээр шугам төрчлөлийн системийг матриц болон тодорхойлогч ашиглаж боддог. Нэг нь аргын талаар үзье. За энэ аргыг төсөөлсөн математикч бол Карманис математикч байна. Энэ арга бол үндсэндээ Крамерийн бүрэн бүтээрээ нэршиж явчихсан энэ арга. За юун дөрөнд бид нарт нэг хэлбэртэй n ширхэг үл мэддэгч бүхий n ширхэг дэвшлийн систем өгдсөн байг. За ингээд бид нарт яг үгүй энэ x1 x2 хэмжлэн xn гэдэг эдгээр үл мэддэгч хувьсгч нар бүдээрээ нэг зэрэгтэй тэгэхээр эдгэрийг бид нар шугам дэвшлэл гэж нэрлэдэг. Хувьсгчийн зэрэг нэг бага учраас тэгэхээр энэ ширхэг үл мэддэгтэй энэ ширхэг шугам дэвшлэл систем өгдсөн байгаад. Тэгэхээр энэ нь юу хэлж байгаа нь вэ? Тухайлбал за энэ x, y гэдэг хоёр хувьсгч бүхий хоёр хувьсгчтэй шугам дэвшлэл систем байна. За дараад нь x, y, z гэсэн гурван үл мэддэгч бүхий гурван хувьсгчтэй гурван ширхэг шугам дэвшлэл систем байна. За дөрвөн үл мэддэгч хувьсгч бүхий дөрвөн ширхэг шугам дэвшлэл систем байна. Тэгэхээр энэ шугам дэвшлэл системүүд өгдсөн байж. Тэр эдгэрийг хэлбэр аргаар яаж боддог вэ? Наргуугийн талаар үзнэ. Өнөөдөр бидний хувьд бол Крамерийн дүрэм энэ тухай ярилцах болно. Тэгэхээр өгөгдсөн нэг тэгшлийнхээ коэффициентүүдийн тосломжтойгаар эдгээр тийм A1, 1, A1, 2 гэдэг энэ хувьсгчийн өмнө байгаа коэффициент, за тэнцвэрийн тэмдгийн арын бага нь эдгээрийн тосломжтойгаар дараах хүчлөхтийг зохиож бичиж. За энэ бичигдэж байгаа энэ хүчлөхтийг бид нар шугам дэвшлийн системийн харгалзах өргөтгсөн матриц гэж ингэж нэрлэдэг. За мөн зөвхөн хувьсгийн өмнөх коэффициентүүдийн тосломжтойгаар n баг нь n мөн бүхий дараах квадрат хүснэгт буюу тодорхойлогчийг зохиож бичиж болно. За мөн хамгийн эхний багныг цаг өргөтгсөн матрицын сүүлийн баг нь буюу тэнцвэрийн тэмдгийн арын тоонуудаар сольж бичихэд үүсэх тодорхойлогчийг нэгдүгээр туслах тодорхойлогч гэдэг нэрлэж хий. За энэ бол эхний хувьсгчид харгалзах коэффициентүүдийг тэнцвэрийн тэмдгийн арын айдын багнаар нь солисон энэ илэрхийлэл хэлж байна. За хэлбэр тохиол бид нар энэ хувьсгчийн дугаарыг биш тухайн хувьсгчийн өөрийнх нь тэмдэглэгийг ашиглаад биш болон тухайн эхний хувьсгч нь x гэж байвал дельта x гэдэг ч юм уу бичиж ашиглаж болдог шүү. За хоёр дахь багныг нь үндсэн тодорхойлогчийнхаа хоёр дахь багныг тэнцвэрийн тэмдгийн арын багнаар солиод бүснө хэвээрээ байгаа юм бид нар хоёр дахь туслах тодорхойлогч. Эх мэтэр бид нар яг баг нь болгоныг нь солих замаар n ширхэг туслах тодорхойлогчийг болно. Бид нар эдгээр тодорхойлогчуудыг боддог хэд хэдэн аргуудыг дүүжих хэрэгтэй гэдэг үтцэн байгаа. За энэ тодорхойлогчдын бид нарт ямар хэрэгтэй вэ гэж. Тэгэхээр дараах теоремтэй танилцъя. Юу гэж байна вэ гэхээр хэрэв энэ шугам дэвшлийн системийн хувьд
Үндсэн нь тодорхойлогч нь дельта. Туслах тодорхойлогч нь дельта нэгээс дельта n өгөгдсөн байвал байвал дараах үр дүнгийг бид нарт харуулж яаж болно гэж. Нэгдүгээрт нь үндсэн тодорхойлогч тэг болооч туслах тодорхойлогчдын ядаж нэг нь тгээс ялгаатай бол энэ систем төгсгөл маань шийдгүй байна. Хэрвээ үндсэн тодорхойлогч маань тгээс ялгаатай бол энэ систем төгсгөл шийдтэй бөгөөд цорын ганц шийдтэй бөгөөд шийдгийг нь бид нар дараах байдлаар олж байна. Хөрөвөл нэгдүгээр туслах тодорхойлогчийг үндсэн тодорхойлогчд хувааж өгсөн энэ ногдор бол эхний хувьсчийн утгыг илэрхийлэх нэ. Хоёрдугаар тодорхойлогчийн туслах тодорхойлогчийн утгыг үндсэн тодорхойлогчд хуваагаар хоёрдугаар хувьсчийн утгыг илэрхийлэн яг туслах тодорхойлогчийн утгуудыг үндсэн тодорхойлогчд хуваах замаар шугамд хэрэгжүүлэх системийг шийдэх болж болно. Цорын ганц шийдтэй. Хэрвээ үндсэн болон туслах тодорхойлогчд бүгд нэгэн зэрэг тэгтэй тэнцэх бол бид нар энэ шомон төгсгөлийн системийн төгсгөлгүй болон шийдтэй байх нэ. За ингээд жишээ бодлоо тий. За хэлбэр байх хүднээс би энэ удаадан хоёр өсвөгчтэй хоёр ширхэг шомон төгсгөлийн систем авч үзлээ. За дараах шомон төгсгөлийн систем өгөгдсөн байг. Энэ системийн үед үндсэн тодорхойлогч буюу x, y хөсөгчийн коэффициент 2 хасах 1 1 хасах 1 байна. Ингээд үндсэн тодорхойлогч мөн бодоод хасах 1 буюу тгээс ялгаатай үр дүн гарсан байна. За үндсэн тодорхойлогчийнхоо багнуудыг одоо яг хэмжүүлгийн тэмдгийн арийн тооноос солиод туслах тодорхойлогч гэж байна. За эхний баг нь буюу 2 1-ийг Тэнцүү нэмгийн арийн багнаас ялх юм бол 4 5 хасахны хасахны гэдэг тодорхойлогч гарч ирэх нь байна. За энэ тодорхойлогчоо бодоод үзсэн чинь 1 гарсан. За үндсэн тодорхойлогч маань хасахныг буюу тгээс ялгаатай. Учираас шугамд хэрэгжүүлэх юм систем шийдтэй байх нь байна. Тэр дээр шийдэе болох хэрэгтэй гэсэн үг. За хоёр дахь хөсөгчийн утгыг олох шаардлагатай туслах тодорхойлогч болохдоо бид нар 2 дугаар багнаа ашиглах нэ. 2 дугаар багнаа ашиглахдаа үндсэн тодорхойлогчийн 2 дугаар багны оронд орлуулах замаар 2 4 1 5 гэдэг тодорхойлогч гарах юм байна. Энэ тодорхойлогчийн манай үрдэн 6 гарчээ. За ингээд манай төгсгөлийн үйл мэдлэх хөсөгчийн шийдвүүд бол дельта x тодорхойлогчийг үндсэн тодорхойлогч хуваах замаар эхний хувьсчийн утга буюу x-ийн утгыг дельта y-г буюу хоёр дахь туслах тодорхойлогчийн утгыг үндсэн тодорхойлогчд хуваах замаар хоёр дахь хувьсч буюу y-р хувьсчийн утгыг олох нь байна. За тэгэхээр манай шугам төгсгөлийн системийн хэд бол x нь хасахныг y-г нь 6 гэдэг хасах 6 гэдгийг шийд гарсан байна. Эдгээр шийдвүүдээ үндсэн анхны өгсөн систем төгсгөлд ортолуулаад шалж болно. За хоёр дахь жишээ 2x-тэй нэмэхний нэг тэнцүүнийг 6x-тэй нэмэхний 3y-г тэнцүү 5 гэдэг шугам төгсгөлийн систем өгсөн байна. За үндсэн тодорхойлогчоо бодоод үзэх юм бол хөсөгчийн өмнөх коэффициент 2 1 6 3 байна. Ингээд бодсон тодорхойлогчийн маань утга 1 гарчлаа. Тэг гарахаар бид нар ахад цааш нь бодох ёстой. Уу туслах тодорхойлогчуд маань бүгд яг гарч ийн үү? Ядаж нэг нь тгээс ялгаатай гарч ийн үү гэдгийг шалгах ёстой. За эхний туслах тодорхойлогчийг шалгаад үзтэл хасах 2 буюу тгээс ялгаатай гарсан. За нэгэнт бид нарт яг үндсэн тодорхойлогчийг за нэг хөсөгчийн маань харагдах туслах тодорхойлогч тгээс ялгаатай гарсан учраас бусад туслах тодорхойлогчдыг бодох шаардлагагүй. Ядаж нэг юм гэсэн учраас нэг юм тгээс ялгаатай нөхсөн нийлэгдэх жишээ.
Англиар яг теоремын ихний нөхцөл ёсоор манай энэ одоогийн шугамдагч систем бол шийдгүй байх нь байна. Дараагийн жишээ x дээр нэг нь 2-ийг эрэг тэнцүү 3, 2x дээр нэг нь 4-ийг эрэг тэнцүү 6 гэдэг систем хэрэгтэй өгсөн байна. Үндсэн тодорхойлогчоо яг хатгай бодвол x гарч байна. За туслах тодорхойлогчоо яг хатгай бодвол эхний тохиолдлыг автмаа x гарсан. За хоёр дахь туслах тохиолдлогч тодорхойлогч маань x гарчлаа. Үндсээр үндсэн тодорхойлогч болон туслах тодорхойлогчид бүгдээ нэгэн зэрэг тик гарчвал бид нарын шугамдагч гэдэг систем шийдэх гэсэн үг. Биш ээ, төгсгөлгүй болон шийдэж явуулчихсан. Төгсгөлгүй болон шийдэж юм чинь хэдүүлээ зарим нэг шийдвүүдийг олж шалгаж үзье. За бидний тохиолдол x нь хасах нэг y нь 2 байвал бидний шугамдагч гэдэг систем шийд болох юм байна. За x нь нэг тохиолдолд y нь хэд байж болохыг та нар өөрсдөө шалгаж үзээрэй. Дараагийн шийд. За y нь тэг тохиолдолд x нь хэд байж болохыг шалгаж үзэж болно. Мөн өөр шийдийн хувьбар нэмж олж бичээрэй. За ингээд энэ удаагийнхаа хичээлээр бүгдээрээ шугам төгсгөлийн системийг боддог Крамерийн дүрэм буюу тодорхойлогч ашиглан шугам төгсгөлийн системийг боддог аргатай танилцлаа. Дараагийнхаа хичээлээр бүгдээрээ шугам төгсгөлийн системийг боддог Гаусси аргын талаар үзэж судлах болно. Анхаарал тавьсанд баярлалаа.